хийх хүн аргаа олдог. 1996 онд Эрдэнэ Баянгол дүүргийн засаг дарга боломгцоо иргэдийн санал хүсэлт гомдлыг шийдвэрлэхээс ажиллаа эхэллээ. Харанхуй орчноос гэмт хэргийн өргөдөл гомдол ямар их ирж байна. Ер нь өөрөө очиж үздэг хэрэгэ. Галнаа чамайг хаална. Гэрэл тавиад асуудал шийдэгдэхгүй нэ. Харанхуй орчинд дээрэмдүүллээ, зодууллаа, эмэгтэй хүнийг айлглаа гэсэн өргөдөл гомдол ирсээр байлаа. Яаж шийдэх вэ? Насаараа л цагдаагийн албанд зүтгэлээ. Гэр орон газарчгүй. Эхнэр хүүхдийн хамт айлын өрөөд хүрээслэн амьдарч байна. Энэ асуудлыг шийдэж өгнө. Оллоо. Нэг сумаар хоёр туулаа будах боломж биш гэж юу? Албан үргээ сайн гүйцэтгэсэн танд баяр хүргэе. Танд баярлалаа дарга. Юу вэ? Эндээс хурдан зайлах вэ? Цагдаагийн албан хаагчдынхаа нийгмийн асуудлыг шийдэе. Цагдаа байгаа газар гэмт хэргийн гаралт багасна гэж тооцсон. Гэмт хэрэг хамгийн их гарч байгаа газрыг цагдаагийн алба хаагчдын бичил утхан болгож Баянгол дүүргийн цагдаагийн алба хаагчдад түлхүүрийг гардуулан өгсөн юм. Амрыг ирээ. Сул зогс. Орон гэртээ болох хүсэлтэд цагдаа нарын өргөдөл хүсэлтүүд тасарсангүй. Бусад дүүргийн цагдаагийн алба хаагчид ч Баянгол дүүрэг рүү шилжих өргөдөл ихээр гаргах болов. Ингэж харанхуй нэртэй газар амар тайван цагдаа толгой гэгдэг болсон юм да. Өрхийг дэмжсэн хөгжлийн баг. Улсын хурлын сонгуулийн 26 дугаар тойрогт ардчилсан намаас нэр дэвшигч Содном Зумдуын Эрдэнэ, Амны орон сууцтай болгоё. Салдангийн Одон Туяа, Орон сууцаа дулаалъя. Догсмын Батцогт, Түрээсийн байртай болгоё. Итгэл найдвар хийж бүтээхийн тулгуур. Баянгол дүүргийн өрхийг дэмжих хөгжлийн баг.